За, бүгдээрээ сайн уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний амьдралд үл мартагдахааргүй дурсамж үлдээдэг хүмүүс бол багш нар юм. Бид энэ бичлэгийг багш нартаа зориулан бэллээ. Бүгдээрээ явцгаая. Бидний ирээдүйн замыг гэрэлтүүлдэг хүмүүс бол бидний хайртай хүндтэй багш нар юм. Өнөөдөр бол тэдний баярын өдөр юм. Тиймээс бид талархлаа илэрхийлж хамгийн сайхан үгсээ илэрхийлэхийг хүсэж байна. За, сайн уу? Сайн уу? Өөрийгөө танилцуулаач. Наагийн хийвэр зах юм. Аа за, одоо ингээд багш нарын баяр тохиож байна. Чиний хамгийн дуртай багш хэн бэ? Саран гэрэл. Аа за, чиний ингээ хамгийн хайртай багш нь Сарангэрэл багш гэсэн шүү дээ. Хамгийн хайртай багшдаа хандаж хэлэх үг гэвэл юу вэ? Бидэнд маш олон зүйлийг зааж сургадаг багшдаа баярлалаа. Хайртай шүү. За, сайн уу? Сайн уу? Өдрийн мэнд. За, бидэнд өөрийгөө танилцуулаач. За, нийгмийн ажлын нэгдүгээр курсын оюутан Уянга байна. Аа за, Уянга. Өнөөдөр багш нарын баяр болж тохиож байна. За, чинь дээр хамгийн хайрлаж хүндэлж байгаа багшдаа хэлэх үг. Мэдээж миний хамгийн хайртай багш бол манай ангийн зуулаа байгаа. Тэгээд өмнөд шагнараа гэдэг хүүхэн инээмсэглэлтэй сэргэлэн цоо багшдаа хайртай шүү. Баярыг хүргэе. Сайн уу? Өөрийгөө танилцуулаач. Намайг Азцээ гэдэг нийгмийн ажлын оюутан. Аа за. За, үнэхээр одоо өнөөдөр багш нарын баярын өдөр тохиож байна. Чиний хамгийн хайртай багш хэн бэ? Миний хамгийн дуртай багш бол Намсраа багш байгаа. Аа за. За, чиний хамгийн дуртай хайртай багш чинь хэлдэг хамгийн гоё үг юу вэ? Нөгөө хичээл эхлэхэд минь дамуур гэдэг Минь дамуур гэдэг шүү дээ, тий. За, баярлалаа. За, баяр. За, сайн уу? Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, бидэнд өөрийгөө танилцуулаач. Нийгмийн ажилтны 2 дугаар курсын Отгон За, Отгон чимгээ өнөөдөр багш нарын баярын өдөр тохиож байна. Чи хамгийн хайрлаж хүндэлж явдаг багшдаа сэтгэлийн үг хэлээч. Хамгийн хайрлаж хүндэлдэг багш нь байгаа социологийн Эрдэнэ гэдэг багш байгаа. Аа, багшдаа амжилт хүсье. Тэгээ багшдаа бас баярлалаа. За, сайн уу? Сайн уу? Бүгдэнд өдрийн мэнд. За, бидэнд өөрийгөө танилцуулаач. Аа, би нийгмийн ажилтны ангийн Уянга байна. Аа за, Уянга. Өнөөдөр ингээд багш нарын баярын өдөр тохиож байна. Чиний хамгийн дуртай багш чинь хэн бэ? Даваасран багш байгаа. Тэгээд багшдаа баярын мэнд хүргэе. Мундаг шүү. Гоё. Өнөөдөр бас багш нарын баярын өдөр тохиож байна. За, тэгэхээр чиний хамгийн хайртай багш хэн бэ? А мэдээж биеийн тээврийн багш Сүхбаатар багш мөн байгаа. Аа за. За, хамгийн хайртай багш болох Сүхбаатар багштай хандаж юу гэж хэлмээр байна вэ? А багшдаа баярын мэнд хүргэе. Нийт багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. За, Цэвэрлэн багшдаа баярын мэнд хүргэе. Та хамгийн шилдэг, хамгийн мундаг шүү. Солонгос хэлний нэгэн ангийн хамт олон байна. Бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Намнаа багшдаа бас дахин баярын мэндийг хүргэе. Цаашдаа илүү хөгжилтэй, дурсамжтай цаг хугацааг өнгөрөөцгөөе гэж хүсэж байна. Баяртай. Энэ бичлэгийг үзэж байгаа нийт багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Аа, түүнчлэн англи хэлний танхимын бүх багш нартаа багш нарын баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу, бүгдэнд нь сайхан өдрийн мэндийг хүргэе. Эдгэрэх сургуулийнхаа нийт багш нар болон удирдлагууддаа багш нарын баярын мэндийг дэвшүүлье. Юуны өмнө тусгаалan хоёр багшдаа зориулан сэтгэлийнхээ үгийг хэлэх гэсэн. Хамгийн эхлээд Эдгэрэх сургуульд орох гүүр минь болж өгсөн Uugan цэцэг багшдаа багш нарын баярын мэндийг дэвшүүлье. Оюутан болсон цагаас эхлээд өдийг хүртэл бүх зүйл дээр зааж зөвлөж, тусалж, дэмжиж явсан өөрийн охин мэт намайг хайрлаж, халамжилж байдагт танд үнэхээр их баярлж явдаг шүү, багшаа. Дараагийн багш маань болохоор Намсраа багш маань байгаа. Оюутан болсон цагаас эхлээд зөндөө олон уралдаан тэмцээнд багшийнхаа удирдлага доор орж явсан. Энэ хугацаанд багшаасаа зөндөө олон зүйлийг сурч авсан. Тэгээ багшийн маань ямар ч оюутныг ялгалгүйгээр бүгдэнтэй тэгш харьцаж, үргэлж оюутныгоо гэдэг цайлган сэтгэлд нь үнэхээр их баярлаж талархаж явдаг шүү, багшаа. Ингээд та бүхэндээ багш нарын баярын мэнд хүргэе. Энэ үеийг сайхан өнгөрүүлээрэй. За, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, яг анх энэ сургуульд орж ирээд бол Батшиг багш бол аймар нүдэнд дулаахан гоё багш харагдсан. Аа, тэгээ ангидаа орж ирээд Нацгаа багш маань одоо манай ангийг удирдаж авах багш гээд танилцаад бас ингээд ярилцаад одоо яахад бол Нацгаа багш бас гоё санагдсан. Аа, тэгээ хамгийн гоё санагдсан багш бол Батшиг багш. Яагаад гэхээр сурагч нартайгаа аймар найз байж чаддаг. Сурагч нараа ойлгодог, ярилцдаг. Тэ ингээд болохгүй юм байвал хэлээрэй, тэгж асуугаарай, ингэж асуугаарай гэл ер нь бол аймар ингээд гоё найз шиг байж чаддаг. Энэ өдрийн мэндийг хүргэе. За, Нацагдорж багшдаа юуны өмнө багш нарын баярын мэнд хүргэе. Аа, та бол хамгийн найрсаг, хөөрхөн, ээлдэг гоё багш шүү. Тэгээд хичээл чинь гоё шүү. Баярлалаа. Монгол хэлний танхимын бүх багш нартаа баярын мэнд хүргэе. Сайн байцгаана уу? Хүнс үйлдвэрлэх технологийн оюутнуудын ангийн багш болох Самиран багшдаа багш нарын баярын мэндийг. Нийт эдийн сургуулийн захирал болон багш нартаа баярын мэнд хүргэе. Сайхан баяраарай. Сайн байцгаана уу, эдгээр сургуулийн багш ажилчид та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэе. Би эдгээр сургуулийн өндөр боловсролын мэргэжлээр суралцж буй нэгдүгээр курсын оюутан Бацанаа байна. Багш байвал зөвхөн хичээл заадаг хүн биш, харин амьдралын минь хамгийн том үлгэр дуурайлал, урам зоригийн эх болог юм шүү. Багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Та сайхан баярлаарай, баяраа сайхан тэмдэглээрэй. Энэ бичлэгийг үзэн суугаа нийт бүх багш нартаа баярын мэндийг хүргэе. Солонгос хэлний танхимын Мөнхтаран багштай Нийгмийн ангийн дарга Аюурсүн болон Отгон хүслэн бид хоёр ангийнхныхаа төлөө багшдаа онцгойлон баярын мэнд хүргэе. Тэгээд багш нартаа баярын мэнд хүргэе. За, ангийнхаа хүүхдүүдээс багшийнхаа талаар юм асууцгаая. За, багшийн чамд хэлж байсан хамгийн их сэтгэлд чинь хоногшсон үг юу вэ? Юу ч болсон хичээлдээ ирээрээ миний хүүхдүүдээ гэсэн үг нь илүү сэтгэлд хоногшиж үлдсэн юм болов уу даа. За, багшдаа хайртай шүү. За, одоо ангийнхаа Ширваас багшийн талаар сэтгэгдлээ сонсъё. Мөнхнаран багшдаа солонгос хэлийг сэтгэлээсээ зааж байгаад нь баярлалаа, хайртай шүү. Манай багш ямар хүн бэ гэж юу? Хамтдаа мэдцгээе. Манай багш бол хамгийн лаг нь. Лаг гэж юу? Лагийн лаг шүү дээ. Дээрээс нь аймар хөөрхөн. Аймар хөөрхөн гэж юу? Бүр дур булаан биш дээ. Мэдээж дур булаан. Дээрээс нь хүчирхэг. Бас хамгийн сайн ээж. Эдгээр сургуулийн нийт багш ажилчдаа баярын мэнд хүргэе. Мэдлэгийн замыг гэрэлтүүлж мөнхийн итгэлийг хайрласан, сэтгэлийн дулаан түгээж сайн сайханд хөтөлсөн ангийн багш Баясгаланбат багш тандаа багш нарын баярын мэнд хүргэе. Хуулийн хичээлийг бидэнд тоглоом шиг амархан зааж ойлгуулдаг. Даруухан эрнээ биднийг захиргаагаар захирдаг. Даалгавраа мартсан биднийг заа яах вэ хөшөө гээд өнгөрдөг. Буян зөөлөн зантай, ухаанаар сэлсэн хууль зүйн сургуулийн захирал Чимгээ багш тандаа багш нарын баярын мэндийг дэвшүүлье. За, сайн байцгаана уу? Эрх зүйн нийгмийн гэрэл цэцэрлсэн гэрлээ багшийнхаа буюу ангийн багшийнхаа онц сэтгэлд дурдвал эрч хүчтэй, шударга, зарчимч, тэгээ сүүлийнх нь та нараа надаар хэлэхэд мэдж байгаа манай ангийн багш хөөрхөн, ангийн багш гэрлээ багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Баруухан зандаа ухаанаа шингээж, зөөлөн сэтгэлээр биднийгээ чиглүүлж, хүүхэн шиг хөгжилтэй зангаараа биднийгээ хөгжөөдөг Энхсорол багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Ширүүн харцаар салхийг тогтоодогч, зөөлөн сэтгэлээр замыг минь гэрэлтүүлдэг, эрдмийн оргил төрх итгэлийг минь зөрүүлсэн эрхэм Нарманд багш тандаа багш нарын баярын мэнд хүргэе. Биднийг эрүүл аюулгүй цэвэр цэнцэр орчинд байлгадаг Чимээгүй Баатарууддаа баярлалаа. Чим болон Энхмаа багшдаа багш нарын баярын мэнд хүргэе. Бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Эдгээр их сургуулийн удирдлага болох Бурмаа багшдаа уг сургуулийг маань маш мундагаар зохион байгуулж оюутнууд бидэнд чиглэсэн арга хэмжээнүүдийг үргэлж цаг тухайд нь зохион байгууллагад маш их талархаж байдаг шүү. Багшдаа баярын мэнд хүргэе. Манай ангийнхан ингээ хичээл хийж байна. За, сайн байна уу? Солонгоо багш юу гэж боддог талаар нэг илүү үг хэлээч. За, хэлье. Солонгоо багш ер нь хөөрхөн шүү дээ. Аягүй хичээнгүй тийм сэтгэлээрээ багш байхгүй. Аягүй тийм мундаг заадаг. Тийм. Хөөрхөн. Аа, баярлалаа. Солонгоо багш юу гэж боддог вэ? Солонгоо багш аягүй дулаахан юм зөөлөн энергитэй хүн гэж боддог. Тэгээд аягүй залуухан мөртлөө хичээлээ аймар ойлгомжтой заадаг. Аягүй туршлагатай. Сайн байна уу? Солонгоо багшийн тухай сэтгэгдлээ хэлж чадах уу? Аягүй эерэг энерги цацруулсан хамгийн хамгийн хөөрхөн багш багшдаа баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайн байна уу? Та Солонгоо багшийн тухай өөрийнхөө сэтгэгдлийг хэлж чадах уу? Их гоё заадаг багшаа. Тэгээ IELTS юу жоохон гомдоодог уучлаарай. Өглөө жоохон хоцроод жоохон бас урмыг хугалаад идэх. Уучлаарай. Баярлалаа. За, сайн байна уу? Та Солонгоо багшийн тухай өөрийнхөө сэтгэгдлийг хэлээч. Биш тий, солонгос багш солонгос заадаг заяо. Тэгсэн мөртлөө давхар англи хэл монгол хэлээ давхар зааж байгаа юм санагддаг. Тэгээд тэгэхээр ва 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 ямар аймар сайн мэддэг вэ л гэж боддог. Ямар мундаг багш ээ л гэж. За, баярлалаа. За, юун түрүүнд багшдаа баярын мэнд хүргэе. Тэгээд үнэхээр яг солонгос хүнтэй байгаа юм шиг л мэдэрдэг те багштай байхад. Тэгээд бага хугацаанд маш их дассан байна. Тэгээд ер нь уурлуулж гомдоосонд ангийнхныхаа өмнөөс уучлалт хүсье. Тэгээд хайртай шүү гэж хэлье. За, баярлалаа. 진심으로 축하드립니다. 교수님..